Эрхэм сонсож үзэх таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. Дэлхийн монголчуудын Эмил радио 88.3 7 болгоны даваа лав гараг болгонд эрхэм сонсож үзэх танд хүргэдэг Яна хүүхнүүдийн нэвтрүүлгийн маань 2021 оны 11-р сарын 24-ний лав гарагийн дугаар инхүү эхэллээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дуртайгаа сонг Adicto шоколад за мөн 12 төрлийн витаминтай V25 жуус хамтран ажиллаж байна. За өнөөдрийн манай нэвтрүүлгийн сэдв энэ надад бол амар халгаатай сэдв байлээ. За эмэгтэйчүүдийн хамгийн хорон үгийн жагсаалтыг гаргана заяа. За. Тэгээ эмэгтэйчүүд эхнэрүүдийн одоо зүгээс те эрчүүд бол нөхөртөө хамтан хэлдэг хамгийн хорон үгс одоо ямар үг эдийн. Тэгээ уурлаж ч болдгоо, инээч ч болдгоо тэгээд ийм дотор майцны ийм хорон үг эдэг штэ те. Маш тодорхой топ 5 үгийн жагсаалт гаргах гэж байгаа байхгүй. Тийм. Миний бодлоор юу өөрийн ингээд нэг ийм жоохон үл оошоосон маягтай зас арил сарин алга бол гэж юм байна. Айгу наад хэлчих тийм. Айгу ястаг айгу би даамтгах чинь яа манай хүн юу гэдэг гэж. За баг шиг дэлгэрээ. За тэгээ за би ингээд нэг амар дээрлэхүүлц. Тийм амар дээрлэхүүлц тийм. Тэгээ чамд ингээд дээрлэхүүлж чадахгүй шүү. Баг шиг дээрлэхүүлээрээ. Яа за тэгэл за энэ бол ер нь хамгийн дээд хэлбэр. За тэгэл хэлэх юм бол би тэгэл бодсон шүү дээ. Яа дээрлэсэн яасан. Яа та нар хашхыг гой хүн гэж бодож байна уу? Эхнээ дээрлэхдэг. Ийм муухай балиар. Яа нэмэгтэй хүн дээрлэхэлээж идэг. Тэгээ баг шиг дарлаараа. Яа за баг шиг дээрлэхээрээ. Яа за тэгэл ардаас нь үг сувнаа зовно. Тийм. Ихэлт гэж хэлдэг байхгүй юу? Тэр хараа ингэж штэ. Орой минь сүлдээ юм бэ гэдэг муухай сонсогддог байдаг гинэ. Ер нь нэг ийм үл оошоосон нэг ийм үг муухай санагддаг юм шиг үлдэж тийм ч үү. Надад бол гайгүй тий. Тэр сүлдээ аванд ороо минь тэр хамаагүй. Баг дээрлэхээрээ гэл ингээ хэлэх юм бол тэгэл хамгийн аюултай. Энэ шууд автоматар хүчрхийлэгч болгочтой юм байна тий. За ястаа баг дээр хүн сонсоод тэгж бодсон шүү дээ тий. Баг доромжлоороо. Яа за би тэгэл доромжлол дээрлэхэл за тэгэл ястаа адгийн анти юм байна да гэж. Тий. За мөгийн игнэрийн топ үн юу юм? Давж бодож байна. Нэг топ гэхэр нэг амар тухайн үедээ амар үг хэлээд байхгүй. Тийм шүү дээ. Бүр зэвүү хөрөл явчихдаг. Тий. Бодож байгаа хэлнэ. Яг одоо бол олон үг хэлдэг л дээ. Би бол тийм багын хуц солиор тэнэг мангар гэж хэрэлдэг хүүхэд байгаагүй. Угаасаа л яг хүнээ ингээд онсон ийм хорон үгийг хэлдэгсэн. Ядчил одоо хэлий чинь суулаад ажилласан. Гэхдээ тэр хуц солиор гэдэг чинь айгүй татна шүү дээ. Тий. Татна гоё байхгүй юу? Тий гоё. Тэр чинь би баяр тийм тэнэг үгээр харин хэрэлддэг. Тий. Харин тий. Тий ухаантай үг хэлэх тусам амар зүйн баг. Зүгээр жишээ татж байгаа шүү заяа. Тэр бөөстөө үнийг бөөсөө цэвэрлэл мэрүүлж гэж юм уу тий. Яг тэрүүгээр нь хэлэхдээ одоо бодоод байгаа нэ. Амар хүн дээр тусдаг байсан байх. Одоо тэр 10 жил мэлтэй хүүхдэд. Ер нь энэ айгу буруу шүү дээ. Одоо тий хүнийг бөөстөөсэн ч бөөстөө гэж хэлж болохгүй шүү дээ. Манай амлахар ингэдэг. Нөгөө таны яриад байсан. Нөгөө би буруутдаг хгүй тий. Ялжхан жагаад өөрөө шийдвэр гараа буруутна шүү дээ. Эсвэл би юм ярьж чад. Тий. Аав чи яриад байсан юм ягаа? Нөгөө таны яриад байсан юм чинь ийм л байна да. Яа тэгээд нэр би ярьсан үнэн л дээ одоо өөр яах вэ тэгэл. Аав чи яриад байсан юм ийм л байна да. Тийм. Яг ингэдэг хамгийн аймаар нь заяа. Ингээд жоог ингээд баярлж ингэчээд ингээд унтчаа тий. Ороод ирэхэд юу ч хэлэхгүй ингээд чив чимээгүй ингээд заах ингээд. Тэгэл өглөө усаад ирэхээр нэг олон юм бас ярихгүй дугаа хорооч. Тэгэл яг хажуугаар өнгөрөхдөө багхан шиг дарлаарай. За тэгээд за би хордог гарч босч явахгүй гэж. Баг шиг дарамжиж дарлаарай гэдэг. Нэг үг чулуудч гараад явчихна. Хажууд байгаад авахгүй шүү дээ. Тэг хизээ орж ирж буцаж үг хэлэх бол гэж хүлээлт нь амар аахгүй юу? Амар шүү. Супер. Энэ хүн бүр амар, энэ бол бүр амар үг шүү. Сали харин дөрөвхтэй чамд өгөхгүй штэ гэхээр л амьдрал харанхуулаад явчихдаг.
Ямар амар хэрэг вэ? За би уурлахтаа огт дуурдгүй тэгэхээр л их муухай байдаг юм шиг байлээ гинэ. Юу. За эмэгтэй хүн бичсэн байна. Үннийг хэлэхээр л хорон санагддаг байлх үү дээ гинэ. Ийм үнэн гэж юу вэ? Яа. За зайл гинэ. За дийж хэлэхээр бас Гайгүй. чамд хилдэг шүү гинэ. Ингэж хилдэг гинэ. Муу хараалын үгээр хэрэлддэг байгаа шүү гинэ. Мундаг сайн бай. Хараалын үг бол хорон үгэнд орохгүй. Орохгүй угаасаа. Тий. Хут солиор эргүү минь мангар минь гайгүй. Шүгэл би бүр өхөөрдөн. Би өхөөрдөн. Яа миний ихтэй чинь ийм хөөрх штэ. Ингэнэ эмэгтэй шүүд хэрэлдэхээр танаахан бүгд тийм штэ. Муусай юмнууд гих бас уурлуулдаг гинэ. Гайгүй. Тэгтээ чи удам судраар нь доромжлохгүй шүү гэж эхэлдэг те. Гэтэ нэр одоо хараа ер нь одоо нэгтгэж танаахан манайхан гэж хэрэлдэгэ болчихсон шүү. Гайгүй. Бид өө тийм маргадгүй. Би ч нэг Аав хэрэг тэгж марга хэлж авах би сонсож ирсэн. Танаа тэр нэг юм чинь. Танаа тэр чинь гэл. Ялангуяа ээж үл тэгэл загинж ахыг зөндөө сонсож ирсэн. Яг одоо хэлэхээр санаанд орохгүй байна. Харин яг хэрэгтэй үед урсгадаг шүү дээ. хин бэ? Эмэгтэй үү? Яа, гүний уурсгах. Ирчүүд орж ирж тэр хамгийн хороо үгнүүдийг гаргамаар байгаа. Таныг үнэхээр өстө нэг ууралчиж болдгоо, уйлчиж болдгоо. Инээх үл биш шүү дээ. Ууралж болохгүй, уйлж болохгүй болчиход байгаа юм. За ингэнэ. Заас чиний тэгдэг гэж юу ээ гинэ. Я зас. Би нэг юуны баяр гэж хэлэхгүй юу? Ирчүүдийн баяр гэдэг нэг 4-5 хоногийн боллоо шүү дээ. Эрэгтэйчүүдийн эрхийг авахлах бидний хараад одоо Мартин 8 баггүй таанаас хинч тоодгоонаас. Гөө тэгээд би тэр үнийг би тийм юм өнөөдөр чинь тийм баяр юм биш үү нүдээ ингээл айгүй баяр өөртөө хийсэн чинь бас хаанаасаа юу сонсоод ирв. Дараач ТV болоо юм сонсоо тэгэл. Толгой дээр гарах нэ гэдэл амар хэлсэн шүү дээ гинэ. Яа. Хөвгөлтэй юм аа нэ. Яа, өглөөл хийцүү. Яа. Үннийг нь ян гэж хэлчихнэ гинэ. Эмэгтэйчүүд орж ирээд зүгээрээс. Үннийг хэлээд байгаа юм бай тээ. Гэхдээ үнэн л юм байна л та. Тийм бас хамгийн амар ингэдэг байхгүй. За хинтээ явсан. Тэгээд уцтна. Тий надад хэлгүй хамгүй гэж бодоагүй үстэй. Шившиг болгоно үстэй. Тэгээд би уцтаач гэж гоох юм бол улам яадгийг найрч штэ. Тэгээд би дотор яа болисон. Тэгээд уцсан хаана байна. Би уцтна. Ха одоо ч гэсэн үү? Тэгээд штэ. Тийм үү? Тэгээд мэдээ баяр мэдээ сунжирчих юм бол. Хүндийн зэрэглээд 1 2 3 гэдэг зэрэглээд 3-т орчих юм бол тэгээд дуусаа. Хашаатанч гинт алга болчтой. Юрдич. Хүндийн зэрэгэл рүү оруулах. Арен тондоо орох явчих юм биш. Өчиггүй яах вэ? Тийм штэ. Тэгээд нэг удаа би ингэхгүй юу? Би ихтэй би дараа нь хайсан штэ. Тэ. Юу найз нь өнөөдөр ингээд бас хүн амьтантай уулзаад ингээд жоохон ороодох юм байна гэсэн чинь. Оо за. За би тэгвэл явлаа би. Явлаа тэгээд чи үрч ирээд хандах юм байна штэ гэртээ гэж юу. Өөрөө чи би за тэгэл баг уугаараа тэгэл битээ солиороод яваараа гэл амар зөвлөгөө өгдөө штэ. Тийм юм хэлээгүй. Тэгсэн чи амар санагдаад нэг буруу юм ихэд байгаа чи мэдрэмж төрөл. Тэр яг тийм болгочих Тий, юм. найзуудтай ингээд уулзахаар албаар тэр хамгийн зөв үг нь хүүхдүүдээ өөрөө онтуулаарай. Би хүнтэй уулзахаа явж байгаа. Би онтуулахгүй шүү. Эсвэл би хаалаа хийхгүй шүү. Хүүхдэд ч хаалаа хийхгүй шүү. Яхаар би дандаа хийж дээ. Тэгэл би хүүхдүүдээ хаалаа хийж өгөөл тэгэл тэгсээр гоод ороодох юм гинэ. Ямар нэг юмар барьцаалдаг юм бэ яг гарах. Эхлээд би тэгэнгүүт нөгөө нэг лаавцтай нэг пицца цахаалаад байгаа энэ тгийн юм ийгээд далжганаад байдаг гэсэн. Сүүлдээ гараа авчгаа хийгээл хүчтэй юм гэж одоо. Одоо сүүлдээ бүр шууд гүрийгэл гараад авчихдаг байсан. Манай хүн яадаг вэ? За би гэрээ цэвэрч чадаагүй гэрээ цэвэрлэчээрээ. Тий. Гэр чинь одоо гахаан оромж шиг болцсон байна. Чи ингээл бахаар ингээл
Тэ? Ингээд дандаа өгөлдөг байхгүй юу? Тийм болохоор ингээд заримдаа ажлаас буухаас өмнө тэ юу хайр минь мандад өнөөдөр зочид ирэх шүү гэж хэлчихдэг юм байна. Тэгэл нүдэ гэрээс ирчихнэ. Яг тийм нэмтэн юу амар бод нэр дүр амар боддог. Тийм тэгэлгээ хаа. Чи ичгүй бол би ичгүй гэдэг нэ. Астаг зүй шатаас нэг үгтэй. Ой чи стан гэдэж байгаа ичгүй байгаа би ч гэсэн ичгүй. За одоо өдөрт 17 цаг 25 минут болсон. За бид гурийн адиктогоо идэх цаг ирлээ. Тэгээд өнөөдөр Эхлээд нөгөөдхөө зарвчихгүй бол за. энэ хоёр өнөөдөр нөгөө нэг супер шоколад буюу нөгөө гүрмэг идэж байгаа. Би болохоор зэрэг хар шоколадыг идэж байгаа. Тэгээ би уул нэг тийм хар шоколаданд тийм ч дуртай ш. Гэтэ би амтнаас үзмээр санагдаад өнөөдөр хар шоколадыг идэж байна. Ой өнөр нэг гоё шүү эхлээ задлахаар. За дотор талд нь нөгөө юу байгаа шүү дээ. Дугаар байгаа тийм. Дугаар байгаа. Би бүртгүүлсэн. Энэ үнэ ч гэсэн одоо бүртгүүлнэ. За хашаахад хоёулаа цаасан өгч чи ярьшиг зүгээр. Өгч. Тэгээд дараа нь юм ажгаа. Би аваа юм яриад байгаа. Би хожуул яах. Минийхээ хожуул яах. Үгүй аха. Чи дэ гаргаж хэлэхгүй шүү. Хин дээр дүн шүү. Одоо ингэ штэ. Хоёр одоо өнөөдөр ийм гүрмээ идэж байгаа учраас хоёр улаан iPhone 12 ахгүй юу? Миний хар цаастай учраас хар iPhone 12 ахгүй юу? Надад бас хар цаастай байгаа. Тэр ч очичих юм уу яаж вэ? Оо тэгээд би та хоёрын өмнөөс бүртгүүлээ л те. Ингээд цаасан дээр нь Чернелийн хаанаар юм код бичсэн байлаа. За. Авгүй боллоо гэдэг. Муу харин ч гэсэн гоё юм байна штэ. Гоо хаан бас гоё. Тийм ээ. Гоё юм байна. Тэр энэ аюу уяг. Харин дээ. Би бүтэн идээд чадаагүй. Идэх нь идсэн нөө дурандаа идсэн чинь бариж болгодмор санагдсан. Би энийг нөгөө манай нэвтрүүлэгт орж ирэхээс өмнө нөгөө НТВ-ээр гарч ирсэн гэж хэлсэн шүү дээ. Тэгэхэд би бас нөгөө ойлгоогүй гэдгсэн шүү дээ. Тэгсэн чинь одоо ингээ өөрөө ярьсан чинь доотлын хүнсний байрныхаа доотлын хүнсний зөвхөн оронгууд ингээ байж байгаа шууд ингээ нүдэн тусч байгаа юм чинь. Адикт байна. Би чамд очсон юм лээ. Гоё. Тэр гоё шүү дээ. За тэгээд юу яаж байгаа шүү манайхаа. Энэ дуртайгаа сон гурайта сулаад худалдаа 10 дугаар сарын 1-ээс 12 дугаар сарын 31 хүртэл 3 сарын хугацаанд зохион байгуулагдаж байгаа бөгөөд тэгээд сар бүр 2 iPhone 12 утасны эзэдийг шалгаруулж байгаа. За тэгээд түрүү хэлсэн ч нөгөө нэг хар шоколадны амт бүхий Adicto Dark-ын сонгосон хүмүүс дундаас хар өнгийн iPhone 12, супер шоколадны амт бүхий Adicto гүрмэг сонгосон хүмүүс дундаас улаан өнгийн iPhone 12 буюу сар бүр 2 нийтдээ 6 iPhone 12 азтан болон одоо нөгөө нэг ETI гэдэг брендийн гарын бэлгийн эзэдийг бас шалгаруулж байгаа юм байлээ. За энэ кодоо та юу яана? ETI Adicto CGM гэдэг сайтад бүртгүүлнэ. За. ETI Adicto гэдэг нь нийлээд шууд ETI Adicto гэд нийлүүлж чинь. CGM энэ сайт орно. Тэгээд кодоо энд бүртгүүлнэ гэсэн хэсэгт дараад мэдээлэл оруулна. Жишээ код бүртгүүлнэ. Тэгээд кодоо бүртгүүлсний дараа код амжилттай бүртгэгдлээ гэж гарч ирнэ. За тэгээд dark болон гүрмэ код байна гэдгийг харуулна. Таны код dark юм уу, гүрмэ юм уу те? За. Та бүртгүүлсэн гэсэн тий? Бүртгүүлсэн. За одоо хашааг бол одоогийн байдлаар хар iPhone 12 хожих магадлалтай хүмүүсийн нэг болсон юм. Ер нь тийм шүү. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дуртайгаа сон Adicto шоколад хамтран ажиллаж байна. Өнөөдрийн манай Яна хүүхнүүдээс сэдвийн нэвтрүүлгийн маань сэдв эмэгтэйчүүдийн хамгийн хорон үгийн жагсаалтыг гаргаж байгаа. За чи өнөөдөр ямар өөдгүй байна ингэж хэлээд л дуугаар очихдаг гинэ. Энд бас гайгүй байна тий? Хөөрх юм бэ. Ямар хөөрдөм юм бэ. Жог хөвгтүүд байна тий? Жог хөвгтүүд. Чи өнөөдөр ямар өөдгүй юм. Яа манай ихтэй тэгж хэлдэг ч одоос. За ирчүүд хорон хөвгтэй шүү. Би лав найз залууга үгээр дийлгэх шүү. За маргааш ирчүүдийн талаар ярилцсанаа. Өнөөдөр хүүхнүүдийн хорон үгийг ярьж шүү манайхаа. За овог нэрийг нь бүтнээр нь дуудахаар овог нэрийг бүтнээрээ дуудуулахаар эвгүй байдаг гинэ. Тийм би тоохо болцсон. Мөнх батхуй гэж тэгтгэлээ. Хүүхд багтыг жог нэрээ дуудуулж исэн болохоор нэг тоодгүй. За ингэ. За жаал үг мүг янз бүрийн арга сурч авъя гинэ. Хүүхдүүд хэрэлдгээрээ юм ойлгохгүй болдог гэлөө юу гэж байгаа гэдэг гисэн гинэ. Тэр би тоогооч юм уу? Би уулгын машин юм уу гэдэг. Тэр бас аюу төвхтэй. Тэг ингэж хэлж болохгүй. Үгүй гэж хэлж болохгүй. Би уулгын машин юм байна л да.
Би чиний зарцсан юм уу гэж хэлдэг юм дээр. Тий. Хинтээ явсан гэж асуудаг нь үнэн шүү гинэ. Тэгэл эвгүй байдалд оруулсан шүү дээ. Тий юм байсан. Хамгийн зөв үн тэгж штт. Чи юугаар гээгүүлсэн? Юугаар гээгүүлсэн? Тийш бас зөв үгээ. Бас ингэдэж штэ. Химарагийн үйлчтэй гэдэг штэ. Химарагийн үйлчтэй гэдэг штэ. За Улаанбаатар хотод 17 цаг 30 минут болсон. Яг энэ цаг мөчид манай шууд эфирийн утас 77 77 38 утас маань зөвхөн ирчүүдтэй зориулагдсан нэгдлээ. За харин та гадаадаас холбогдох бол 77 77 88 30 дугаараар холбогдорой. Эхний сонсогч 88 Т-тэй дугаартай сонсогчтой холбогдлоо. Эмжил радио. Бано. За 10 минут. Бано. За таны хувьд эмэгтэйчүүдийн хамгийн хоруу үг ямар үг вэ? За миний хувьд бол эхнэрийнхээ нэг ганц л үг айгүй нэг алтнуурчтай намайг. За. Одоо нэг найзуудтайгаа нэг хаяа гарахаар гараад нэг цаашаа нэг жаахан үргэлжлүүлэх гээд ихнэр лугаа залгахаар нэг ууртайхан шиг ингэчгүйгээ зөвшөөрөл авах гэхээр өөрөө л мэд гिचэл тасалчихна. Яа, тий зүйдээ. Ястаа цаашаа явж чадахгүй гэхбат явах гэж маргааш гэдэг асуулах тэгээд бараг найзууд өөрөө л мэд гिचгээ хийчихээ тэгээд Нэр ихтэй зүү гэнэ шүү. Тэгээ маргааш нь болохоор би явуул гэсэн шүү дээ. Өөрөө л мэд гिचгээ. Яа. Энэ цаашаа явсан бол би чамайг яв гэж хэлээгүй өөрөө л мэд гисэн. Чи өөрөө мэдээд ирч чадахгүй чамд ухаан байхгүй нөө ухаан нэж. Яа, цэнүүд юм бэ? Яа, снад өгч чиг зүү. Тэ өөрөө л яа, тий асл зүү. Тоглож байгаа мó наад байгаа мó таасгэ. Хамгийн ороо. Нэр үнэхээр наадч тийм ээ. Зүү. За баярлалаа. Нэр тий. Өөрөө л За холбогдсон баярлалаа. За би өөрөө мэдлээ шүү. Тасал. Чи өөрийгөө нэг миний оронд тавиад үзтээ гэдэг гинэ бас. За дараагийн сонсогч 88 Т-тэй дугаартай сонсогчтой холбогдлоо. Эмжил радио. За 10 минут. Оо за. За 88 Т-тэй дугаартай сонсогчтой холбогдсон. Эмжил радио. Байна 10 минут. За минут. За таны хувьд эмэгтэйчүүдийн хамгийн зөвүүн хорон үг ямар үг вэ таны хувьд? За үг гэхээсээ илүү тэр дууга хороод гэнэрсэн амар сонирн байдалд оруулдаг. За тэр ч угаасаа ойлгомжтой. Зүү. Би одоо бүр сүүлрүү бараг тэгж ингэж дууга хороод намайг зүгээр нэг зохиод авчаасаа л гэж бодож байгаа. Тэгэхгүйгээ мэдэж задлах чинь. Яа, зөв шүү дээ. Зогчод чи гоё болчих гээд шүү дээ. Юу гэж гоё болох юм бэ? Саяын залуугийн ярьдаг шиг тэр найз нөхдөйгөө сууж байгаад яг хин хинтэй явж байгаа. Бид асуух нь бүр арай л юм. Нэг жоохон цаашаа маш явах гээд нэлээд сууж байгаа цаалгана. Ирэх болж гэнэ гэж. Арай болоог нэг ганц хичээл уцаа тустай хийчих. Тэгээд ерөөсөө ямар суух сонирхолтой болгоо. Яг тэгдэг те. Нэр суух сонирхолтой юм тэгээ шууд тасалж байгаа шүү дээ. Тэгээд за ухааны бодол харьяатаа л гэж. Яг байна. За баярлалаа. Ерөөсөө тэр дууга хороодаг асуудал надад бүр амар хэцүү санаг. Наадах чинь бол зүгээр хаасаагүй. Тэрэнд эртгэж тасах уу. Тэр дууга хорох чинь бол мэрэгжлийн ч тэг бүрстэй. За холбогдсон Баярлалаа. Ингэдэж шүү дээ. Чи ямар юм санаа зовох шүү дээ. Яа, бац юу гэж заяа. Гурвангийн ингэнэ. Шоколад идмээр болтол идэх юм а. Адикто ч нөгөө баг байхад иддэг гэсэн банктай адилхан юм байл шүү дээ. Машин дотор суугаад явж гинэ. Та гурав замын голоор ингээд зараад яг аваад иднэ гинэ. Бүр замын голоор заруулаад явуулах нэ. За дараагийн сонсогчтой холбогдлоо. Эмжил радио. 10 минут. За таны хувьд ямар үг юу вэ штэ? Нөгөө нэг ингэдэг штэ. Чи дандаа гэж ерөөсөө нэг юм болгоо тэр чинь ингээд өмнөх юмнууд нь ингээд шийдэгдээд явцсан шүү. Тэгэл нэг дахиад нэг өөр процесс гаргах. Чи дандаа ингэдэг байхгүй гэж. Тэг. Шийдэгдэх асуудлыг тэр хойно хайж чадахгүй ерөөсөө яг тухайн үе ситуацийг ярихгүй. Чи дандаа гэж бүх юмыг хойлол яваачих юм штэ. Эйгүү тий. За холбогдсон баярлалаа. Нэр тий. Тэгдэг шүү. Дандаа чи тэгдэг үү? За манай найруулагч нэг чатны зураг оруулчихсан. Яцсан чи ингэнэ
хуралтай тараа залгая гэж хуцаатай чиний хурал гэж байдаг. Хурлын иргэний гэсэн чинь харин ч амдаа хайртай штэ яах гэж тэгж идэг. Тэгвэл одоо лайв хий тэгвэл итгий заа гэсэн чинь хайраа хурал дээр яаж лайв хийх юм бэ? Салыг гүцээ. Ээж чи гэлэндээ эмэгтэй үе ийм хартай байд юм ус зайл гинэ. Саний иймэрхүү. Тийм дураараа тий. Хурал дээр лайв хийлгэнэ. Тий. За одоо Хурал дээр лайв хийвэл ер нь ойлгож юм байна тий. Ихнэртэй үзүүлэх гэж байгаамаа. Одоо энэ нэрээ юу гараад ирсэн айгу хэцүү тий. За дүрсээ өгчөчтэй. Дүрсээ өгчөчтэй. Манай одоо шууд идэгсэн. Хаана явж байгаа дүрсээ өгчөчтэй. За одоо өдөрт 17 цаг 35 минут болсон. За одоо бид түрээ үргэлжлүүлээд ундаага хугацаа. Сайн байна. Жаргаж ажиллана штэ. Бас шоколада идэн ундаага. Өнөөдөр бид гуруула чавганы ундаа ууж байгаа. За одоо чимээс жүрчтэй, алимтай, чавхтай гэсэн мөн энийг онгоолгоод өгч. Жүрчтэй гэсэн 4 төрөлтэй байгаа. Тэгээд муудан сургацсан байж тээ. Онгоолгож өгсөн байхад юм бол маа яаж. За тэгээд V25 жүүсний түүхийд материалыг тийм ээ холбооны бүгд найрамд Герман улсын томоохон компаниас татдаг. Тэгээд Герман техник технологи, Герман чанарыг эрхэмлэн одоо урагшуулж байгаа. Тэгээд та бүхэн бас амныхаа цангааг тайлангаа өдрийнхөө амин дэмний хэрэгцээг давхар хангана гэж ойлгоорой. Аха. Тэгээд бүх сүлжээ дэлгүүр, хүнсний дэлгүүр, супермаркет, хөдөө орон нутгуудаар худалдаалагдаж байгаа гэх. Тэгэхээр ханаас л ханаас авч болно гэсэн үг шүү дээ. Тийм ээ? Тийм хэлгүй яах вэ? Сахар агуулмж багтаа. Чи дахиад нэг юм хий, дахиад нэг өглөө арай л жоохон дутуу яриад байна. Дахиад хэлээ сахар агуулмж багтаа. Яг тиймсэрээ гэж. За хашаага урсныхын дугаарыг хэлж өгөөрэй. За. Мэргэжлийн ажлыг хийх. За. 99-9 2059. 99-9 2059. За ингээд Яна хүндрэлтэй нэвтрүүлгийн хамтран арилгачаар 12 төрлийн витаминтай V25 жуус хамтран арилгаж байна. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн сэдв эмэгтэйчүүдийн хамгийн хоруу үгсийн жагсаалтыг гаргаж байна. Хилээ өстэй гинэ. За манай шууд хэвээрээс 77 77 38 83 утас маань нэгцэн байгаа. Дараагийн сонсогч 88 T8-тэй дугаартай сонсогчтой холбогдлоо. Angel Radio. За, орой минь. За өрөөнд. Яг сте чи тэгсэн байж харагдаараа гэдэг үгчлэг ба хамгийн зөв үг дээ. Тийм үү. Яа. Яг сте чи яг тэгсэн байж харагдаараа гэж. Яа, яваас. Үгтэй. Майждаг юм байна. Бүх юм дээр эхнэрийн болдог бас аюултай. Оо тийм. Одоо ингээд миний зөв байж 2-3 хоногийн дараа нөгөө юм мартагдаа дахиад нөгөөх нь сөхөгтөөд эхнэрийн зөв байсан бол үгүй би тэгээгүй чи тэгсэн ингээд эсрэгээрээ би буруутдаг. Тэр бас гэдэг юм шүү дээ бас. Тийм хүмүүс байна. Дандаа юу ирчүүдийн муу болдог шүү дээ ерөн аа. За. Эртний дэрэнтэйгээ эвлэгч хэрэгтэй шүү дээ. Тийм шүү дээ. Өөрийгөө зоох юм. Чи дил зөв шүү дээ. За баярлалаа. За холбогдсон баярлалаа. Байгаарай. Аюулаас. Гэрлээ бодолтой л угараал гэж. Өөрөө хоол ээж дээрээ л гараа авчдаг шүү дээ. Оо амраа. За дараагийн сонсогч 85 18-тэй дугаартай сонсогчтой холбогдлоо. Angel Radio. Орой минь төргий. Орой минь гамбах. Таньж нөө баярлалаа. Нөө танилгүй байх тий. Та ч одоо насаараа л холбогдлоо шүү дээ. Гэхдээ ойр холбогдоогүй юм. Хаагур хаачаад энэ нөхөр ажлын цаг маг таслаад. Та нэг томчуудын шивнэгээр орж ирээд байна уу юу гэдэг. Юу өглөөний нэг таамтгүйгээр л орсон шүү дээ. Эхнэр манай эхнэр гайгүй нэг үг хэлээд их нь гайгүй. За. Заримдаа ингээд сайхан зургтаа үзэл интернет метроод за өнөөдөр ямар хоол хийх болдоо гэж сууж идэл. Орж ирсэн жишээ орж ирсэн. За өнөөдөр хотоод амраах удаа ингэж тэвч бас зэвүүн л дээ бас. Одоо таамаах. Тэгээд хэлгүүтлээ өнөөдөр чи одоо би одоо ямар юм хийчих юм болоо гэж бодогдсон шүү дээ. За ер нь тэгэл ирвэл ямар нэгэн байдлаар асуудлыг өгөөдсөн л байгаа юм байна тий. Тийм мэдгүй одоо яасын тэр нь жоохон зэвүүн байдгийн бас. За баярлалаа. Бүгд баярлалаа. Баярлалаа.
Энэ бас амар үг шүү дээ ингэнэ. Дураараа гарч ормоор байгаа бол гэр бүл зохиож яадан чамд сонголт байгаа штэ гинэ. Бас дээр базартай дээ. За дараагийн сонсогч 80 стигдлотод дугаартаа сонсогчтой холбогдлоо. Angel Radio. За, сайн байна. жоохон нөгөө маргалцсан үед чи баг ингэсэн шүү дээ. Намайг чамаас өөр хүн тоохгүй те гэж. Тэ. Үдээ зэрэгтэй явж байгаа нь баг надтай суусан юм яа. Ер нь тийм. Тэ. Бараг чамаас өөр надаас өөр хүн тоохгүй те. Чи баг явж байгаа миний л ачих авъя чи баг. Чамаг өрөвдөд аваас утсан те. Одоо энэ чи бас орчин хөгжсөн одоо тэр нөгөө лага үг те бичлэгөө гүсөө өгдөг чи одоо ерөөсөө байхстай өдөр тутамчтай ерөөсөө. Машин явж байвал за тэнд түгжрээ зогсож байгаа гэхэл манай энэ хавьяач түгжээгүй л байж тээ гэж. Наач яхара түгжиж За холбогцонд баярлалаа. За. Тийм учраас битгий дараа төлбөрт барьжээ. Тийм учраас би өөртөө төлбөр барьдаг байхгүй. Нэг ч байхгүй. Нэг ч авахгүй таатаа баг. Энэ наад шиг гоё арга байд. За ингэж шүү байна. Өөрөө л мэдхээр нь жигнэсээ өөрөө мэдэр тэнэгтэй байна. Яаш тэ яаж ч мушгинтэй тэр үгэнд. Өөрөө мэдээ цаашаа явчвал тэгэл уусаа. За дараагийн сонсогч 88 дугаартаа сонсогчтой холбогдлоо. Angel Radio. За таны хувьд. Хатаа хоёулаа нэг жоохон гаднаас орж ирсэн жоохон ааш муутай байна. За. Тэр чи яагаад байгаа миний өгч ингээд ажуугаар нь ойрхон шүрхэхээр нь өгзгөн дээр нь алдагдчихъя. За. Ой, наадхаа болоод хүнийг ус наадах чи гэж. Хүнд холсоо. Тэгэхээр нь одоо эргэлзээтэй өөрийнхөө хөөж алгадаж ирж үзэх гэдэг ийм юм болох юм байна. За. Баярлалаа. За, манай найруулагч дахиад нэг чат оруулаад байна. Тэгээ чат өчгөр чи хэрүүл үүддэн шүү дээ. Тэгээд дандаа хэрүүл үүддэг гэж. Тэгээд л хийн. Тэгээд гинэ. Гүцээ. За дараагийн сонсогч 99 дугаартаа сонсогчтой холбогдлоо. Angel Radio. Бано. Баан. За харамд. Одоо нэг тэрүүлээ нэг тооцоо моцоо ингээл яагаад нэг мөнгө төрөж жоохон дутдээ шүү дээ. За. Тэгэхээр одоо илүү нь хийжээгээд байна уу? Одоо илүү хүн хийжээ байл л тоо. Энэ стахавьер супер үгээд. Тэмдэжгээд байгаа. Тэгэхээр та юу гоо? Тэгэхээр ч одоо нөгөө санаандгүй тэгэл нөгөө мэдгүй тооцоонд ороогүй юмнууд гарцал байдیں۔ Нөгөө энд машин сэлбэг хэрэгсэл наагуурцаагаар энэ тэгэл нэг. Тэгэн штэ тий. Тий, тэгэл тэргээ тайлбарлаж чадахгүй бол тэгээ шууд тийм асуудал. Йоо ч нөгөө нэг орлого тайлбарлаж чадахгүй бол авилга гэдэг шиг юм байна. Хүүсрэн тайлбарлаж чадахгүй гэх юм. Зарлагаа хүүсрэг тайлбарлаж чадахгүй бол тэгэл өөр хүн тийчээгээд байна уу яагаад. За холбогцсон баярлаа. Энэ яста гоё үг энийг сураад авчих. Үеийн харин хүүхнүүдийн баярлж байгаа гэж ямар гоё үгнүүд орж ирж байна. Илүү тутун тийчээгээд байна уу яа. За дараагийн сонсогч 88 Тэквэртэ дугаартаа сонсогчтой холбогдлоо. Angel Radio. Бано. Байна. Яасан. За харамд. За таны хувьд ер нь бол яг нэг хаяа маяа жоохон ороостод нэг бас нэг балах үе гарна л та. Аа. Тэгээд одоо төвшөл сахсанаатай ярина л та. Тэгэхээр харих замаа мартаарай л. Яа. Шууд дарамтлалт юм байна те.
Тэр өөрөө мэдчихэж байхгүй. Угаахгүй тэр чинь тэгээд өөрөөсөө мартна гэдэг ч одоо байж боломгүй шүү. Наа чи бас гоё байна. За албагцсан баярлаа. Сүхчимиг ингэнэ юу чатн дээр гүйтсэн комент нь нээхгүй ингээд баахан чат өчөөдөө блоклчихоор хэвээр ялсан баатар шиг санагддаг шин. Баахан чи Чистэй гингүүтээ блок. яа зүм бэ? Хохин заяач гэдэг нэ. Заяач энэ тэргээд өө. Сайхан аштай хүнтэй суухгүй яасан юм. Саалж болд юм чинь ямар цавуудаад тавьчихсан биш гэдэг гинэ. Ирчүүд угаасаа буруутайгаа өвдөрчүүл бидний юу гэж өглөөд ахад гинэ. Оо за. Дандаа бүх хэлж яах. Гүг буруутайгаа эвлэрээд байгаа хэрнээ л буруутаад байдаг шүү дээ. Бицэн өнөөдөө энэ гэрлээ асалцсан юм уншиж шүү нэ. Би харин одоо комент унш сураад байгаа. Энд чинь зүгээр нэг хүлээж унших биш ингэж уншихаараас тий бас хөөрхөн жүжиглээд орж байгаа байхгүй хаа. Тэгээ би л аавыг тэгээд буруугаа хүлээгээл бүр загнуулчихсан санаж байна. Тийм ээ би буруутай. Юу гэсэн үг тэгдээ тэгэл юуны тухай төрөл өөрөө удаа буруу хүлээгээд. Бас буруугаа хүлээж болохгүй. Тий харин тий прайго тосонд шүү дээ. Тийм ээ би буруутай гэж бодлоо шууд загнаад байна. За дөрөв үргэх юм бол гэртээ арих замаа мартаарай. Цамгийн зөв үг гэж тэр өөрөө мэд тахгүй юу? Өөрөө мэд. Тэр чи айгууд муухай донжтой хэлэн тэр чин тий. Зэхэлзэл тий өөрөө мэд. Ингэнэ гадаадаас ээж залгаад миний хүчээ аригчин болцсон юм уу да гэж хэлсэн гинэ. Ээж нэрээ хамгийн топ үг би үхээд үгүй. Одгүй үхэндээ гинэ ер нь нараа шагдрагч гинэ пиш одооны хүүхдүүд чинь бүр амар болсон юм байна гинэ. Санхүүгээ тусгаарламаар байл өрхөө тусгаарлаа гэдэг шүү дээ. Яа. Бас амар базартай үстэй. Ингээл наахтар болгосон ирчүү та нар үнэн азгүй маань нэрэ гинэ. Харин тий ингээд яриад сүүлдээ ирчүүд буруутаад эхэллээ. За бүтэн нэр овгоороо дуудуулаад гуйлуулсны дараа хүүхдүүд бүтэн нэрээрээ дуудуулаад ташраараа бай болно. Төмөн дэмбэрлийн мөнх батхаа гэж хэлэх нэ штэ тийм үү? Тэрнээс үл би доодгүй муу. Аавга дураас юм гэж загнахсан юм дээ. Тий харин тий. Тий бас тэр зүг үгтэй. Тий танаа аав чи ирсэн юм харж гинөө. Тий аав чи харж байгаа энэ юм л юм. За энэ нэг илүү үнд хийжээгээд амар явсан. Илүү үнд хийжээгээд. Яа, үнэн бацуулд юм байна гэж. Илүү үнд хийжээгээд. Уцаа оролдоод байж хахаар уцтайгаа суугараа чигээд лээд шүү дээ. За энэ үрээд өнөөдрийн манай 2021 оны 11 сарын 24-ний 5 гарагийн Яна хүүхнүүдэд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар 12 төрлийн витаминтэй V25 жуус болон дуртайгаа сон Адикто шоколад хамтран ажиллалаа. Танаадгаа тэгээ зөгчөө. За басан. Яна хүүхнүүдэд нэвтрүүлгийн хамтран ажиллагч дуртайгаа сонго Адикто. Дуртайгаа сонго Эти Адикто цэгийн хаягаар уралдаанд оролцож бүтээгдэхүүн доторх кодоор iPhone 12 гар утасд хожоорой. Хар шоколадны тавсаг амтыг Эти Адикто Darkас, харин сүйтэй шоколадны содан амтыг Гүрмэгээс. Дуртайгаа сонго. Яна хүүхнүүдэд нэвтрүүлэгтээ чихрийн орц баг V25 жуус хамтран ажиллалаа. Эфир. Яна хүүхнүүдэд нэвтрүүлэг хөтлөгч гэрлээ хаш мөгийн Дэлхийн монголчуудын MJ радио 88.3